Сайн бацхан нөө энэ өдөр мэнд их үргэе. Шинэхэн бичлэгээр уулзж байгаа тамааш их баяртай байна. Гэхдээ энэ удаа хоолоо их өвдцэн эвгүй хоолойтой уулзж байгаадаа хүлцэл өчье. За би ханиад хүрээд идэх явцсандаа л орж ийн л та. Ханиад хүрснээс хойш ер нь 7-8 хоног ер нь нүур амаа буцсангу, үсээ амьдсангу. Тэгээ өнөөдөр үсээ амьслаад нүрээ бодож байгаагаа бичлэг болгон хүргэж байна. За би ер нь бол мейкап тал дээр маш гоё өөгүү цэвэрхэн арстай тэгээд glowy тэ амар гоё natural тийм бодлтыг хийхийг их хүсдэг. Тийм тод бодлтыг бол угаасаа хийдэггүй, надад угаасаа зохигддаггүй. Тэгэхээр начиг сонирхолтой өөгүү гоё цэвэрхэн мейкапыг сонирхолтой хүмүүс энэ бичлэг хэрэг болох байх гэж найдаж байна. Одоо болохоор яг 11-12 цаг болж байна л та. Би өглөө нүрэ гоё өглөөнийхөө арс арчилгааг хийсэн байгаа. Тэр өдөр үдээс хойш маш байсан бол дахиад арсаа арчлах байсан. Тэгэхээр яг одоогийн байдлаар бол тийх шаардлагагүй байгаа учраас шууд мист цацаад эхэлчихье. За би нэг ийм мист цацаадхыг. Nature Republic юм байна. Витамин C-тэй мист. Үнэр нь жоохон хурц юм билээ. Гэхдээ арс гоё чигшүүлэх тал дээр бол аюу сайн юм билээ. За энийг цацчихье. За тэгээ ерөөдөө гоё өөгүү цэвэрхэн те glossing makeup хийхэд бол арс ч нөөрэө мэдээж маш гоё байх хэрэгтэй. Юу гэдгийг батга гарсан байхад ч юм уу эсвэл та батганы соривтой те начиг одоо ирүү хэсгэрээ жоохон батганы соривтой байх үед бол бас жоохон гоё трик ашиглаад гоё бодолт хийх боломжтой. Праймера тавиад эхлэе. За би энэ YSL Beauty-гийн за энийг зөвхөн хамран дээрээ маш жоох нэг авч түрхдэг. Иймэрхүү гаад зөвхөн хамран дээрээ түрхчдэг. Ягаад гэхээр энэ мань өөрөө нилэн тийм silicone based буюу нүхчилт дарж өгөх зорилттой. Тэгээд би зөвхөн хамар хэсгээр нь ер нь нүхчилттэй учраас энэ дээрээ түрхчдэг. Ингэж түрхчээ шууд ардаас нүрээ бутгах биш. 5 юм уу 10 минут байлгаж агаад нүрээ бутгахаар ямарч нүхчилтгүй бүр гоё болдог. Тэгээд тэр хооронд нь уруулач хийглэнэ. За нөгөө хамар битүү тэ амар амьсгалсаар агаад миний ам бүр ингээд цагаан болцсон жах шиг тэ хатаад амгалтаад бүр уруулаа юм локситаны шигэ баар энийг хэрэглэлээ. Нүдний тэний хувьд бол би хувийн өнгөндөө тохирсон нүдний тэний өнгийг хэрэглэдэг. Хувийн өнгө маань summer mute буюу зуны одоо mute өнгө байгаа. Тэгэхээр миний нүдний өнгөнд бол тийм боор ч юм уу, шаар ч юм уу, алтлаг ч юм уу, эсвэл хар smoky ч юм уу тийм бодолтод ерөөсөө захидаггүй. Тэгж бодлол бол маш их будамбал харагддаг байгаа. Тэгэхээр одоо надад яг тохирсон өнгөнүүд бол ийм хөнгөн төрлийн ягаан дуу тийм cool tone-тэй зуны өнгөнд тохирох юм. Бодтагнууд ордог. За тэгтээ ихлэ суурэ тавь. За суурэ болохлээрээ би pony effect-ийн cushion хэрэглэнэ. Одоо түрхсний дараа тослог өнгөйл үүсгээд ахааргүй маш гоё тийм тааламжтай мэдрэгдэж байгаа. Ганц дарчаад бүтэн талаа ингээд түрхж ах жишээ те. Маш гоё тийм тааламжтай түрхж байгаа. Glass skin makeup үсэхэд хамгийн чухал нүдлөө үзүүлдэг зүйл бол энэ cushion-ы porcelain гэдэг юм бэлээ. Яг бидний хэрэглэдэг нөгөө нэг foundation porcelain те нөгөө beauty blender энэ төрч болохоор маш сайн шингээж өгөөд нэг тийм өөрийн арс шиг гоё болгож өгдөг штэ. А тэгтээ cushion-ы porcelain болохоор илүү тийм glass маягийн, glowy маягийн болгож өгнө. Гэтэ хүн хүний сонирхол шүү дээ те. Заавал glass skin-тэй байх албагүй. Би тэгтээ heat тийм glowy оо гялгар те. Нар сар ойж буухаар тийм гэлгар бол дуртай биш. Порлоно бас торшиж байгаад их учир байгаа. Ингээд үрээ тах юм бол бас тиймч эффект үзүүлэхгүй хаа. За ингээд кушинтэд маш гоё суур тавигдсан. Ирүү хэсгэр би батганы соривтой, соривтойгоо тэмцэж байгаа. Арилахаар хичээж байгаа. Тэгээд өө дарагч wake me гэх юм байна. Шууд одоо энэ нэг үзүүр хэсэг нь нэлийн бүдүүн бидэг швэ тий. Энэ бүдүүнээр нь одоо шууд пам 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 гэж түрхлэхээр маш их түрхэгдээд их одоо фаундейшн энэ хэсгээр түрхэгдээд байгаа учраас энийг барьж чаад ийм тусдаа нарийнхан багсаар түрхвэл айгүй гоё болчихдог. Маш жоох нэг авч чаад нэг би солонгос мейкап артистаас сурч ийсэн. За тэгээд одоо яг соривтой байгаа хэсэг дээрээ жижигэн түрхэд. Тэгээд аль болох энэ биерээрээ шууд ингэж бленд хийчихвэл зүгээр. За одоо нүд. Нүдээ болгохлээрээ. За надаа юм гурван төрлийн л багс байдаг юм аа нүдний. Энэ яганаар. А иймэрхүү яг ягаан гоё хүүтэн кул тон өнгө бол зууныханд бол их гоё цохиж өгдөг. За энэ бүдэг ягаан учраас ялангуяа бүр зун лайт өнгө байна. За би нөгөө wake me-ийн суур өнгө ашиглахаар шийдлээ. Энэ дээр бол яг миний
ашигладаг суур өнгө гэдэг энэ яг байхгүй. Энэ яг зум мьютийн яг. Тэр Диорын ягаантай бол төстэй. Гэтэ ингээд дөнгөж тэнд жахаад нүд амир ийгүү харагддаг тийм. Чимэглэлүүдэд хийгээг байх та. Аль болох ер нь бол хөнгөн дүүл бодчихж өөрөө арьс илүү тодорч харагдаж өгдөг. Миний зүгээр бодлоо арай юм бүдэг багс байсан шүү дээ тийм. Тэрнгэрээ би уртлын жоохон саатай ч юм уу жоохон лайт болгож боддог. Энийг болохоор энэ сааг нь ашиглаж энэ амир хөөрхөн харагдаад байна. Өтлэсгэн жоохон дараагийн арай ийм жижиг нугаар би бараан зүйл барааныг оруулж өгдөг. А энэ шинэ week make-ийн ха жоох ийм хөөм бор өнгийг оруулдаг. Ash shade юм. Яг хувийн өнгөндөө тохируулж заавал ингэж бодох хэрэгтэй гэсэн үг шүү дээ. Энэ нь бол илүү natural, илүү зөгсөн байдгаа гэсэн санаа. Мэдээ бодчаад ардаас нь сормусад ирвэлэгчдэг. Eyeliner тавьчих. Контур. Тэ? Контур ашиг тавьчих. За, контур болохоор бас надаа week make эхлэнэ үү. Хар байсан тэр мэнд дуусчихжээ энэ саарл. Ийм саарл week make. Би хошууныг таалагддаг 8 нарийнхан. Энд тэгтээ яагаад жоохон асгарсан байна. 8 нарийнхан ийм palmaster eyeliner нь ер нь бол миний нүдэнд их тохирдог нэг жижиг нүдтэй учраас тэ. Итэрхий зузаанаар ингээд бодохоор ингээд будуун гараад жохон тохиромжгүй байдаг учраас за би нарийнхнараа маш нарийнхан зурна. Бараг сормуусн тэрэ дайруулад юм байна. Сормууснасаа дээгүүр ш. Таныг хэсгээд. Нүднийхээ бодлыг жохон заварт болчлаа. Цэвэрлэгч усанд үзүр нугасаа маш нарийнхан байгаа шүү дээ. Үзүр дээр нь хийлээ. Чүп. Нарийнхан үзүүртэй cleansing water шингэсэн маш цэвэрхэн ингээд авчна. Нүрийнхээ бодлыг ингээд месап хийчээд ардаас нь ингээд гараараа ч юм уу ингээд ч юм уу тэ арсандаа тийм хүндрэл очруулж юу болохгүй. Юу үлдсэн нөгөө хэсэг дээрээ жохоо ингээд. Тэгээд нарийнхан сормсны бодгаараа гоё. Дэрвэлгээд аль болох тийм дэрвэр цэвэрхэн тэгээд нарийнхан хорондоо нэг наалтаагүй тэгж бодох их зүгээр санагдав. Миний одоо төрчихж байгаа waterproof байна л да. Waterproof гэдэг нэг усны хамгаалалттай сормосны бодгийг дараа нь арилгахад жоохон хүндрэлтэй байдаг. Заавал нөгөө нэг одоо доороо лоушнтэй, дээрээ тостой, тэг холио зэгсээд одоо хөвн шингээгээд харчдаг eye makeup remover гэдэг. Тим makeup remover-ээр сайн арилгах талтай. Нөгөө нэг энгийн сормосны бодгнууд гэдэг чинь тийм нэг waterproof биш. А тэд нар болохоор зүгээр ингийн cleansing water ч юм уу эсвэл одоо тосон цэвэрлэгч энэ төрээр арилждаг. За сормоса будцаа одоо яг нүдэн дээр болохоор би нэг trick ашигладаг. Тэрний үе гэхэлээ над чиг яг ийм онгор мөртлөөсөө жоохон ингээ харахаар нэг юм нууц давхраатай гэх юм уу тийм нүдтэй өгтөд тах юм бол энэ зүгээр нэг жижиг харандаа байдаг шүү дээ. За тэгээд ийм харандаа авч агаад одоо нэг давхрааны төсгөл өгдөг шүү дээ. Яг тэр нэг давхрааны төсгөл дээрээ жоохон нэмэд зураад өгнө. Тэгэхээр давхраа илүү урт болж өгдөг. Яг үзүүр хэсэг дээр нь жоохон ингээд зурчдаг. Ингээд жоохон зурчин. За тэгтээ энэ мэн амир топ байгаад гэж болохгүй шүү дээ. Тэрийгээ блэнд хийх хэрэгтэй. Нөгөө нэг блендерд ч болно. Эсвэл cotton swab арч болно. Мэдэгдэж байна. Тэгэхээр нэг юм арай жоохон тод давхраатай болตก гэх юм уу те. Камерн дээр тийм ч тод харагдахгүй ч магадгүй. Гэхдээ та нар гэртэ туршаад үзээрэй. Зүгээр том давхраатай хүмүүс ч гэсэн те ингээд давхраагаа гоё улам том тод те ингээд сомос мормос наагаад давхраагаа улам том болох марах мэл үзүүр хэсэгтэй ингээд жоохон ингээд сурчна гэсэн үг байхгүй. Сүудэрлж байгаа гэх юм уу. Өмсөг мэн болохлээ. Би сүлд нэг юм гоё юмтай болсон. Pony effect юм. Нүг зүүр нь болохлээ яг өмсөг зурдаг нь болохоор ийм. Нөгөө зүүр дээр болохоор багс нь гарч ирээд юм юутэй. Brow gelтэй. Ямар гоё газ. Тэгэхээр gel заавал тусад нь хэрэглэх шаардлагагүй шууд гоё бодож байгаа л gel-ээр ингээл босгол явчихна гэсэн үг шүү дээ. За би болохлээ өмсгөө нээх тийм тод бол боддоггүй. Тэгтээ үзүүр баруун энэ өмсгөний жоохон дээд хэсгээр ингэж
нэмж өгдیں۔ Тэгээ жоохон доошо. А нөгөө хэсэг болохоор аль болох доошо. Яга арай өөр юм багсаар. Одоо самж өгнө гэсэн үг. За тэг самдахтаа гоё. Дээшээ чиглэлтэй. Ер нь саяны буцныгаал одоо айтахан гоё өөр юмсэг болгож өгч байна л гэсэн үг байхгүй юу? За одоо харин нөгөө брауз хийлээрээ. Хит ихийг аваад бас учиргууд бүр цавуудж байгаа юм шиг яагаад тахт дуртай бол биш. За миний хүмсэг бол яг хав бүтэн бүгдийг ингээд дээш нь гихчээр жоох юм. Нэг хүмсэг ингээд басцсан тийм байгаадаг учраас зөвхөн уртлын хэсгийг нь ингээддэг. Тэгэхээр нэг юм илүү амьд тийм сэргэг болж өгдөг. Арай жоох нэмгэндүү хүмсэгтэй охтууд те бүтэн дээшээ ингээд босгочхоор аюу гай юм. Зэрлэг тренди харагдчих өгдөг. Би бүгдийг босгочхоор нэг юм сонирм болчтой юм аа. Шит маск тавьжгаад маск авахаар миний хүмсэг яг тийм болчтой. Дээшээ бүгдээ босчтой. Наа хүмүүс бүр хараа шоолоод байдаг. Энд таны хүмсэг чи яач баа гэд. Өөрөө яг адилхан хүмсэгтэй юм бичиж. Флаш байна. Тэгтээ флашиг хэвээ заавал хэрэглэх хэвээ бол биш гэж би боддог. Флаш зөгтөг ч юм байна, зөгтгүй ч юм байна. Бас зөв өнцөг дээрээ тавихаар болдог ч юм байна. Тэгэхээр би ийм маш ийм бүдэг. Флаш бол яг нэг юм жоохон амьд л үг оруулж чаж байгаа юм да хүнд. Хит тод байхлаэр амар бодмол болчдөг билээ. Аа уруул маань одоо бодход бэлэн болсон байна. Тэгтээ жоохон арчиж авъя. Уруул хүрээлэгчээр бодъя. За уруул хүрээлэгч болохоор надаа Charlotte Tilbury-ийн Lip Cheat Pillow Talk. Үзүүр нь яач авэ? Эх хөрхи. За яг тэг болгоо бутчих та. Тэг ер нь бол оролынхаа хөргийг гой гаргаад өчгөр оролын хэлбэр яг гой олчихдаг. За миний хувийн өнгө буюу зум мьютт яг тохирсон өнгө маань болохоор энэ Ink Velvet гэд 27. Энэ өнгө яг гой тохирдог. Би Солонгосоос авчсан, Оливионгоос авчсан өнгийг гаргаж агаад ингээд яг тохирдог. Яг миний өнгө байгаа. За бас lip tint дээр би бас бодох туртай олсон сүлд Wake Me-ийнхэн байна бас. А 3 энэ lip tint-ийг би Instagram дээр reel-ээр туршсан. Тэрний Pink Me гэдэг нь баггүй яг миний өдөр тутмын өнгө болсон. Энгээр бас дээрээс нь жоохон нэмчвэл тодорчтой яалаа. Зүгээр энгийн үедээ шууд lip tint түрхээл гараа авчих тавтай алсан. Заавал бас уруул энэ төрөй хүрээлэхгүйгээр. За ингэж боллоо доо. Уруул амар хуурай амгалтцсан дээрээс нь будаалаа. За болсон байдаг юм аа. Өөр чин үлдээсэн юм байхгүй үсттэй. Тэгээд үсээ би түрүү хайлт бүрстэй хайлт дайснаар яасан. Самнангаа зүгээр долгио оруулсан. Тэгтээ үнэхээр яг ийм залхуурсан ч юм уу эсвэл ингээ яарсан ч юм уу тэг эсвэл нэг тийм үсээ янзалмааргүй санагдсан үед энэ төр дайс нь бол үнэхээр өмнөхээр бүртэт шүү бүр танартаа. Энийг л захиж хэлмээр энэ да. Дайны удаагийн бичлэг мэн энэ түрээд өндөрлж гээд надтай хамтсанд маш их баярлаа. Хоолоо өвдцэн маш хэцүү ярьж байгаа туучлаарэ. Тэгээд хэрэгэлсэн бүх бүтээгдэхүүнүүдийнхээ линкийг би доор description box-д үлдээж чинь. Доор нэг юм сум байнуу да тэрэн дээр бараг дарах юм бол description box-д гараад ирнэ гэсэн үг. За ингээд энэ түрээд өндөрлж гээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.